За. За. За 3 2 1 явлаа. За, ингээд сайн байцгаана уу? Ингээд анх удаа бараг хөтөлт хийж байна. Аа. Би ингээ хоёр дахь хийж байна. Тийм, чи ямар таарсан. За, ингээд өнөөдөр манай Wall Life-аар та нар шинэ жилийн тухай болон гоё гоё шинэ жил дээр болсон гоё гоё явдлуудыг ингээд үзээрэй. Гоё гоё юм гарч байгаа. Бид нар монитонуудаа задлаад аймар гоё гоё бэлэгнүүд авсан байгаа. Бацаа надгүй хийж байгаа юм уу те? За, яах вэ? За, Би жиглээ. Явлаа. Бай. Аа. Плай аймар харамсалтай. Бараг л байгаагүй шинэ жил дээр. Аа, харин Тийм. амьдрал зүтгээл. Хагаа хагаа хийж байгаа. Гэхдээ аймар сэтгэл яг тэнд байгаалсан. Би тэнцээ ингээд манай жалж чад. Тэгэл алаа. Тэгээд Тэгээ ядж чи та нар аймар сэтгэл зүгээр дарамталж орж ирээ. За, чи ч гэсэн энэ Wall Life-аар гоё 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 явдлууд үзээр за. За, тэгээ харин. Өө, тийм биш. Хайрна гэсэн чинь. Тэгээ Укагч бид нарыг бүр жаргаасан шин. Тийм. Тийм. Укагч бараг бүх тоглолтоо хийсэн. Бүх тоглолтоо юм. Тоглолтоо бараг хийсэн. Би ядж чи тэнцээ аймар хаагаа сэтгэлээрээ хийх гэхээр та нарын сториг үзээ сэтгэл тэнд очиод. Өөй. Дарамттай байсан яг үнэндээ гэдэг. Пажаматай анхны Монгол байгууллага тий хийсэн шинэ жил шинэ жилийн анхны Монгол байгууллага шүү. Аа. Идрээ мэдрээ нэг тийм шинэ жилээр үү? Тий. Пажаматай нэг нэр хийсэн баг шүү. Тийм. За. Хэдэн минут хийх ёстой юм? Лавгаа бүр энэ дарамтлаад тах юм. За. За. Минут нь дуустлаа гэрээ. Бай. За, баярлалаа. Үзээрэй, бидэнтэй хамт байгаарай. Биднийг дагаарай. Саб байлаа. Хага хага. Баярлалаа. Баярлалаа. шинэ оны би. Цагтаа ирсэн та бүхэнд баярлалаа. Түрүүнийх нь аваарын бичлэг. Хоргон байсан юм. Хоргон яа. Тэгээд За. Зохион байгуулагчдаас нь монито зохион байгуулсан байгаа. Тэгээд монито яг ингээд байгууллагын дотоод уур амьсгалд аймар гоё эерэг ийм энергийг өгдөг юм байлээ. Тийм болохоор энэ монитог зохион байгуулсан байгаа шүү. Ингээд уг агчээс эхлэе. Үу миний монито цацаа. Энэ араа. Нэ нэ. Ээж би бяцхан өрн гараад ир гэсэн. За, ингээд шоколад зүйл бус гошлоо хийжээ. Аа. За. За, дараагийнх нь За, тэгээд Оноогч. Унцаагийн монито ирээгүй болохоор Оюка руу шилжсэн боловч Оюкагийн монито бас ирээгүй. Тэгэхээр нок. Миний монито Оюка байсан. За, Оюкагийн монито Саб руу шилжлээ. Миний монито хонгор дэлхийд цамц шүү. юм уу? За, хонгор. За, миний монито Клайд. Клайд ийм үг гэж бодсон юм аа. Хүссэн арканагаа авахуулаарай гэж тийм эрх өгч байгаа. Йоо. За, юу ч ойлгосон бэ? За, Клай. Клай монито. Байхгүй. Тийм, хаа яа. За. Нүнэгч одоо. За, миний монито болохоор Угагч. Угагч ингээд судалгаа хийж байгаа яг хэрэглэдэг шампунь авсан байгаа. Коморноосоо. Аа, шанцтай. Баярлалаа. Nice. Дуусчихсан. Money, open up, yeah. I'm running through these halls. I got that devil flow. We party. To the one, one to the three. I like good pussy and I like good trees. Smoke so much weed you wouldn't believe, and I get more ass than a toilet seat. За, манай монито ирээгүй болохоор шилжүүлье болчлоо. За. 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 Энэ чи би юм. Тий. За, тэгвэл бичлэгний эзэн бэлгээ аваарай. Яа. За. Сайн тийм бичлэг дээр болсон. За. За. Оо, бүнд. Яг өөрөө. Яа. Яа нараа аяхан. За ингээд чи аятай боллоо. Оо яа. Би штэ ёо. Би штэ танаа нөгөө би аяга клубыг үзээд аймар атаархчихсан байхгүй юу? Тэгсэн чинь өөр юм аягтай болчихсон. Йоо аймар баярлалаа. За одоо биш. Өө чи өөрийнхөө хүнийг задлаа шүү дээ. Аа. Тэгвэл одоо цацаа байхгүй. Одоо шууд Даана. Даана байхгүй. За чи юм. Тэнгис. Аа, минийх ног. Бидээс надаас би авсан юм уу чи гэдэг. Дулаан баяраа. Аа. За Тэгсар. Чиний манитаа задлах хэлж. Миний монито аа за. Аа. Нэг дэх өдөр би хүссэн нэг юм авч чадсан. Өнөөдөр авч чадсан. Порше авах. Чи тэгээ юу хүсэх юм? Чи тэгээ юу хүсэх юм? За кон. Миний монито тэнгис. Тэнгис гинэ. За задлахгүй мүү? Миний та задлсан бол аймар гоё задлсан байсан. Эргээр нь уусыг хийж задлуулна шүү. За эргээ чам дээр ирье. Вава. Оо би юм уу? Оо ямар хөөрхөн. Дахиад өрөө. Буцаа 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 гэхгүй. Миний монито бол үнэ байгаа. Баярлалаа. Wow, how cute. Аймстай. Ямар хөөрхөн. Тэгээ кейс миний утасны маркийг хүртэл мэдэж шээ. Аа. Баярлалаа. Зүйдээ баярлалаа. За. За дуусна. Би өөрийнхөө өгсөн шүү дээ. Дуусна. Хөөе, баяжаар миний энэ дотор дахиад нэг юм байна. Миний энэ дотор дахиад нэг юм байна. За. За энэ араа харж байгаарай. Дахиад дотор нэг юм байна. Тийм. Вау. Аяган дээр наах юм байна. Утсан дээр нь юм дээр ч нааж өгөх юм байна. За одоо тэгэхээр гэрт 1000%. За. За тэнгис хичээрээ. Тэнгис бэлгээ задлаа. Ганы ирсэн дана. Бид чи тийм хүсэж Кон Ямар гоё юм. За ингээл ийм зөгчлөө. Оо энэ нараа. Аяг. Гэтэ бүр аймар гоё. Би аягүй байсан. Манай ганаагч иржээ. Вау тийч аймар За алдаа мэргэжлийн мэдлэг мэдлэх юм аа. За гэлзрэ гэлзрэ гэлзрэ. Гэс хуцаас чимаа. Уг чи явах гээд байгаа болохоор гялс орж ирээ монитогоо задалчих уу? Яг монитогоо өгнө. За би хөлөө. Цацаа монито чи ирчлээ. Дана нөгөө нэг тийш. Орж ирэх юм. За. Тий. За ингээд бид нар монитогоо задлаад явж байгаа байхгүй юу? Одоо цацаагийн маань ээлж анхаарлаа хандуулна. Би одоо нэг байнгын үйлчлүүлдэг одоо салон болох Сарнайх салонд Алтайгт Монитоны бэлгээ 100 мянган төгрөгийн эрхтэй одоо эрх өгсөн байгаа маа эрхтэй. Би гүнж болчих. За. За одоо энэ хоёр гялс солилцож байгаа. Энэ хоёр алтан монито. За одоо Алтайг. За миний монитод нүү нэг кон байгаа маа. Кон. За батарей. Монитогоо задлаарай. Хонгор хоёр адилхан Монитогоо задлаарай. Батарей. За одоо нэг Үгүй наанасаа монитогоо задлах гэж. За миний монито вава битэр уг нь яг юу байх гэсэн. Алтан монито болох гэсэн. Тэгсэн чинь Вава дахиад өөр хүн сугалаад. Тэгээд байхаа больсон. Тэгээд Вавадаа хоёр газрын гоё эрхийн бичиг өгч байгаа. Баярлалаа. Тэрийгээ хэлээрээ. Тэр хеликоптер нууц. Аа. За, бичээд. За, баярлалаа. А, тийм үү? Тий. Өө, би муухай задмаагүй байна. Тийм болсон юм уу? Өөрөөсөө цаас уурсан юм. А, нөгөө нэг флашаар ирсэн нь үү? Айгуу. Динозавр шиг уурсан. Одоо энийг татаж дуусгах юм байна. Тий. Тэгээд флашн дээр ачилсан чинь тэр нь болоогүй байхгүй юу? Хоёр дахь юу зайлшгүй хэрэгтэй гэж. Вау! Йоо, батарей ингээд оддын дайчин болсон. Тэр нээлтээсэн шинэхэн киноны маань постерыг миний зургаар хийсэн байна. Яа. Чи ингээд оддын динозавр боллоо. Йоо, арай. What is it? Гоё юм бэ. Яа. Чи бас гоё бэлэг өгдөг юм байна. Баярлалаа. Надад хонгор төсөөлсөн шүү. Зөө. Жоо жоо. За тэгээд шинэ оны мэнд За чаа бэлгээ авах. За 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 сайн уу? За юу уцгаа? За манай чагийн хувьд гэх юм бол бэлэг анх удаа авч байгаа. За, энэ миний бэлэг шүү дээ. Converse-ээс 170 мянга. Converse-ээс 170 мянган төгрөгийн эрхийн бичиг бэлэглэж байна. За, тэгээд чаа анх гоё шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлээ хамт олондоо хэлэх үг байна. За, тэгээд бүгдээрээ сайн барьцгаарай. Өөрч надаа. За, суу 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 суу. За, баярлалаа. Гоё бэлэг өгсөн байна. За. Уг нь ихтэй төлөвлөгөө ёсоор ингээд нэлээн юм том ортой юм байх байсан байхгүй юу? Тэгсэн чинь яг хүн болгонд таарах таалагдах үгүйг мэдэхгүй болохоор хүн болгондоо гэхдээ юу шүү, энэ хүргэн бэрүүд мэрүүд, энэ боссууд, хөрөнгө оруулагчдад хамаагүй, зөвхөн яг хуулийн классын үндсэн ажилчдад хамаатай бэлэг шүү заяа. Тэгээд би та нарт биш үү те Converse-ээс 170 мянган төгрөгийн худалдан авалт хийх юм. За, баярлалаа. Гоё гоё Converse авах заяа. Вау. Converse-ийг дуусгая. За, анх Та нар ер нь бичиг захиралтай. Юу гинэ, ахиад хэлдэ, ахиад хэлдэ, камерын өмнө гарч байгаа ахиад. Бичиг захиралтайд баярлж ойрцоо. Ямар бэлэг гинэ? Converse-ээс 170 мянган төгрөгийн худалдан авалт. Яа. Дагаж байгаа шүү дээ. За, хура хура хура. Би итгээд байгаа юм шүү дээ. Дагаж байгаа шүү дээ. Юу лээ? За, тоглоом шүү заа юу. Тоглоом шүү. Зүгээр цөмөр энэ жил play time-аар алан дээр бүх Converse. Бүх Converse. Ой. За. Тэгээд нэг л Тэргэлийг ингээд ялгаа. Бөөндөө нэг л орж та. Тэглээ. Тий, орж ирэхэд нэр нэг бэлэг. Ах нар. Мэдэхгүй юу, ирэхгүй яасан юм аа. За. За, Монита энэ тэр чинь хамт явж авч шүү гэж аялаад гарч. Аа. Сүүлийн үед Петрович дээр аягүй их Хамт явдаг байсан. гадуур хамт ажил хүйцэлдэж явдаг л тээ. Тэгээд би сая маргааш манай шинэ жил, тэгээд Петрыг хаймд татаад бид хоёр, би болохоор сабууг сугалсан байхгүй. Тэгээд сабуугийн бэлгийг Петрэ сургалцаж санал бодлын жоохон эмэгтэйлэг юм авч зүгээр үү? Үгүй шүү дээ, гоё юм. Аймар гоё. Ер нь тэгэл иймэрхүү гоё high fashion юм дээр чинь эмэгтэй гэсэн юм байхгүй шүү дээ. Өгсний л өмсөхгүй дөө шүү. <laughs> Тэгээ хамгийн гол нь нөгөө limited edition болохоор те. Тий. Тэгээд Цөөхөн хэдхэн гарч байгаа. Тэгээд үн бараг одоо л хэд хоногт авахгүй тэгэл дуусчих. Үгүй, одоо ингээ энд байхгүй байхгүй. А, тийм үү? Вау. За, last one чи авсан биш үү? За, тэгээд бэлэг манай монитод бэлэг нь таалагдахгүй бол чи хариуцаарай зэ. Тийм. Би өмсөөд оронд нь өөр юм өгөөс хаанаас. За, ингээд Гоё наа. Мони хүчийг энийг сугалсан. Вау. Тэгээ яагаад ёо? Үгүй ингэсэн байхгүй мама тэгэхгүй наа аа та энийг суулсан гэхгүй би тэгэхээр юу гэж хэлж идэв ингэ тэгэхгүй тэгсэн чинь өө тийм үү би эхнийх дээр таныг суулгачихсан шүү дээ наа тийм. Тэгэхээр би бүр гайхаад тэгээд тийм үү гээд дотор алтан монито болгон дээр Хоёр тэгсэн чинь тэгээ би болиод дахиад суулгачихсан гэж. Чи тэгээ баавад ямар бэлэг бэлдсэн? Ер нь бодсон байгаа. Яг бэлдээгүй байна. Одоо л явж бэлдээ та. Пажамагаа ч авч амжаагүй байгаа. Тийм. Би л пажамат болцсон. Бид хоёр Мишель Амазонка дээр Энэ аймар гоё дэлгүүр байна. Надад аймар таалагдсан. Энэ нөгөө юу лээ? Галерея Галерея Улаанбаатарын хоёр давхарт. Мишель Амазонка ийм гоё дэлгүүрт болцсон. Ямар ч байсан бэлгийг авчлаа. Тэгээд таалагдах нь үгүй юу? Харцгаая. Өө. За би ингээ автобусны буудал дээр За чи одоо хонхны сургуулийн хамгийн гоё тэгээ арьс За энэ үсээ өнгөө Вау. Үу, оюутан байна да. Тэгээ минийхтэй адилхан. Йоо. Яа. Далт мессеж нь юу вэ? Харъя. Харъя харъя харъя. Баярлалаа. Энэ дахиад байхгүй. Дууссан. Үгүй. Тэгээ болцсон уу? Йоо баярлалаа. Баярлалаа. Оюутан баярлалаа. Захирлын бэлгийг өгсөн юм уу? Захирлын сургууль мэдэхгүй. Хараа гэж байгаа юм уу? Одоо би автобусны буудал дээр тэгээ ах нартай адилхан болсон. Чи юу үгүй би үүн энд мэндчилгээ өчтсөн. За 3 минут гээл зураг авах чинь энийг Уусаа? Юу болчих вэ? За чи дуусаагүй гэж байгаа. Байж болов. Энэ хүн клуб Одоо дууссан уу байхгүй. клуб болсон гэсэн. Юу гэсэн? Ямар Удаа үлээ. Вау! Thanks man. Гү татдаггүй штэ. Зүгээр цоглоод тий. Навчин тамхи өстө хаан зардгийг хайгаад олоогүй. Навчин тамхитай үг нь авч явах гэсэн чинь. За яахаар байна? Үзэлт байна уу? Үзэлт байна уу? Буцаад байна те. Энэ юу үзэж байна? Би тий тарин та хэдэд юм үзүүлэх гээд. Зур зур. Алтай чи цасны өмдтэй болмоор юм байна. Ийм гадуур зураг авалттай үедээ цасны өмдтэй болмоор юм. За Алтайтай цасны өмд авцгоо. Цасны өмд! Цасны өмд! Цасны өмд! Цасны өмд! Шууд нөө телевизээс гарахдаа шууд өмсөөд буцаад орж ирэхдээ шууд тайлаад. Тэгээд орой болгон ук авчид хүлээдэг гэж байна. Гар үсэг зурж аваа. Баярлалаа. Алтака нэг сараас киноны ажилд оронгуут тэгээд цасны өмд хэрэг болно шүү дээ. Одоо ингээ саяны маань ингээ клип үргэлжлэн. Окей, 20 онд төлөвлөлөө нэг кино хий гэж ярьсан. Үргэлжлэлийг орыг бол. Үргэлжлэлийг улай бас. Би тэд бүр нуух гэж наа. Би тэгсэн чинь эцэстээ хамгийн хоолой ажиллаг те. Үгүй тэр чинь бид нар бид нар жаахгүй чимээгүй чимээгүй. Уг нь нөгөө нэг ажил дээр хүмүүсээс юм нууна гэдэг аймар хэцүү юм билээ. Тийм нөгөө нэг бүгдөө ажиллаа хийж байгаа болохоор тэгээд бид нар дандаа ажлын бус цагаар хийгээд 12 12 гэж ярьсан. За нэмэлт цагийн чинь мөнгийг өгнө. Нэлээ ёстой хөөрхөн байна. Би долоог нь ихсэн хонгор, Оди, Гана, Ата. Та би долоогийн мэндчилгээ шүү. Улайфаас бүтээхээр нь үзээрэй. Улайфаас бүтээхээр нь үзээрэй. За хэдүүлээ яа идэх вэ? За яа. За Кайта баярлалаа. Хэдүүлээ шүү дээ 5 5-аараа баг болж хуваагдсан заяо. Тэгээ багууд дунд тэмцээн зохион заяо. Ялагдсан баг зүгээр уугаал яваад байна заяо. Шот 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 гэж яваад. Дэмжиж гин үү? Хажигцой нэг. Дөрвөн хүн гарч ирсэн. За Алтааг эхний ахлах. Оодын нэг ахлах. Би нэг ахлах. Би нэг. Шууках нэг ахлах. За ингээд за та тав юм байна. За ингээд. За ингээд та тав заяо. Тэгээ тав заяо. Тэгээд эндээс хонгоос хажуу шийш яваад Батраа хүртэл ингээд нэг баг заяо. За эхний баг тэгээ цаг харан заяо. Хэдэн секундэд амж дуусах уу гэдгийг Ой баг ахлаж болсон чи баг байхгүй. За ийш эхний багийг үлдээ. За эхний баг хэн бэ? За Чукахын баг эхний баг за let's go. Ой, танай баг чи арай. Энийг бяцалгаа. За окей. Хамгийн сүүлийн хүн авахад цаг дуусна ойлгосон. За тэгэхээр энэ талаас сүүл талаас за энэ багийн за энэ за. За тавьж зогссон. Маа хараа дэмжээд дэмжээд яасан бай дэмжээд үү? Дэмжээд байж байж дэмжээд. Вау. Хоёр нэг явсан. За цаг явж цаг явж. Ажлаа хэрэгтэй сахалж байгаа. Жоохон. Йоо. Шөрмөс татлаа. За явж явж явж. Зүг зөрөгтэй. Гоё гоё эрч хүчтэй. Ой ой. За авсан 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 явуулаа. Окей за окей авсан авсан тооц тооцсон. За нок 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 гарангаа хүзүүгээ шахаадаг шахаадаг. Хүзүү хүзүүгээ шахтай. Ой ч ой алаа ит юм байна ой. Сүүлийн угаал үзэндээ тогтоох ёстой шүү. Сүүлийн авах ёстой 40 секунд 50 секунд болж байна. Чи дээшээ өргөөд ирлээ. Би давна штэ. За. Гоё яригч гоё ингээл яа. Эй! За, минут 4 секунд болсон байна. За, дараагийн баг цагаасаа чойсоо. За, баяр дараагийн баг. Хөө будаг болсон. За, окей. За, би 3 2 1 go. А, яагаад байгаа юм бэ? Болиж шижиг юм бэ? Үгүй, яагаад юм? Йоо, ямар шижиг юм бэ? Хойноос идэх болооч. Урдаас нь авах ёстой шүү дээ. Хойноос нь авах юм. Ямар шижиг. Болооч юм бэ? За, энэ хоёр гарц. Ой, ой. Тэр тэр Атсаа, атсаа. За, дараагийн баг гарч ирнэ. За, дараагийн багийн нэр юу вэ? За, за, бүгд 먼저요. 하나 박 하나 багийн нэр. 하나 багийн нэр. 하나 багийн нэр. 셋, 번째 자, 번째 багийн 자. 하나 багийн нэр. За, та 지금 이거 지금 막 자, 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 Эй! Volume class! Volume class! Хайртай шүү! Хайртай шүү! 2020! 2020! Москва! Москва! За, окей, би за би цагаад байж Дана болоогүй, Дана авна уу? Дана 50, Дана 50. За дана 2 би хамаагүй чангалж болохгүй шүү дээ дана. За бэлэн үү? 3 2 1 go. Оо энэ мэргэжлийн. За хавчаад 7 секунд болсон, 10 секунд болж байна. Цацаа цацаа цацаа. 2 секунд. 2 секунд. Вау, 2 секунд. За манай жирэмсний багийнхан бол ерөнхийдөө ялалтыг байгуулж явж ерөнхийдөө бол бараг ялалт нь ойлгомжтой болчихоо яаж юу ч одоо. Дараагийн баг, манай дараагийн багийн нэр бол 100 грамм, 100 грамм багийнхан. За 100 грамм. 1 2 3 5, за 5 болцсон. Алим маань алим алим хайчих юу? Алим аав идэх үү? Аа за окей. Окей, цаг харлаа байж. 3. За үзэгчд байна уу? Үзэгчд байна уу? Окей. 100 грамм бэлэн үү? 3 2 1 go. Яса. Six дээр six дээр. Ой. Ой, гар орохгүй шүү. 몸이 걸렸어. окей. нөө чи юм цайдаа. Оо нөө нөө. За 25 секунд болсон. За баяр хүргэе. Гэхдээ сайн байна. Манай хожил багийнхан маань жоохон муу байлаа. За эхний байранд болохоор жирэмсэн баг, хоёрдугаар байранд 100 грамм, гуравдугаар байранд Покемон, дөрөвдүгээр байранд хужил багийнхан орсон байгаа. Манай хужил багийнхан хамгийн сүүлд орсон болохоор ерөнхийдөө шийтгэлийн дагуу 100 грамм татсан байгаа. Хоёр юу хийж байгаа юм? Практик нь ажиллаж. Хоцроод байгаа. Хоцрохгүй болтол нь яг хоцроод. Тэгээд яг бүх өндөр номтой хүмүүс зориулаад. Нөө хичээл орохгүй. Амар хоорондоо буцаж эдгээр диско. Би хоорондоо үзээд ингэж найдаа. Аа. Яа. Яат яат. Дараа нь дөрвүүлээ бүр цөм фракт болох уу те. За за чи хараа Одоо ингэж ихгүй. Яа болсон бэ гэж. Ярьж байгаа би нүрээ эхлэв. За. Аа би эхлэв. Та ганц гой чадчихвал тэгнэ чи хүн болгонд фейлдүүлээд юм бид нар. Бид нар. Та яаж мэдсэн? Энийг ингэж яваад тахтай. Йоо. Та яаж мэдсэн гэхдээ скотчийг? Энэ улаан цай харагдчих шүү дээ. Чи юу байх хэрэгтэй юм? Уут мот байх хэрэгтэй байхгүй. Надад юу салфетка байл байхгүй надад. Бичлэгэнд орох гэж байна. Оо маргааш нөгөөдөр клипэндээ гарна. Би унаанад бол нөө очоо юу болох юм мэдэхгүй. Би бол унааг ална. Урд тасна. За за. Ибо мибо юу юм бэ? Юу юм юу юм юу юм? Манай дууны найрлагч. Саунд инженер. Өчигдөрхөн play time-ийн тэ ярилтай чи тэр юм чи. Play time-ийн DJ хийсэн. Play time дээр уулзцгаая Play time дээр уулзцгаая гээд алтан сайхан ерөөлөг өөд өөдөөс нь өргөн дэвшүүлье. Өөд өөдөөс нь өргөн дэвшүүлье гинэ. А чи дуу нөхгүй зүгээр хэрэг болгоо дууч. Хэрвээ чи над руу харах юм бол шууд зохиож байгаа юм амар ай мэдэрч байгаа зү. Одын тэнэгдэг хэсэг. А тэгээд тэнэгдэг хэсэг. Яг зогсож за явлаа. Одоо энд тэгээд ингэж байгаа чаавн зэ тэгээ гүүн дээр. Бид нар нөгөө нэг тэнд нэг LGBT дэмжсэн юу? Тэр нэг тамхины ишний тэнд зогсож. Ард чинь тамхины иш байгаа. За. Фокус авахулж. За гарч ирлээ. Come on. Машин. Явлаа. Бэлэн юм байна. Юу сапуу явах вэ? Сабо бэлэн юм уу? Тэр. За баяа. За ингээ шөнийн зураг авах дууслаа. Одоо шөнийн 3 цаг болж байна. Аа. Шөнийн 3 цагт Монголд ийм л байна. Би тэгэхдээ аймар инээгээд ингээд байна ёстой өнгөрсөн одоо. Одоо өнгөрсөн. Бид нар баяртай. Тийм. Той бүр аа гоё. Тэгээ чи жилийн ёлк молк харуулаа. Сабо, сабо. Тэврээрээ. За одоо такси олдоо. Хоёр Тэгээ хоёр Тэгвэл өнөр гэр. Юу болоод байгаа юм бэ? Одоо гурван охин байх юм байж тээ. За одоо нөө такси авъя. За нөө такси. За одоо энийг харах. Онцыг юм байсан. Хонгор юм шиг. За явлаа. За тэр сандрахгүй нэг яваад дуусаа шүү за. За 3 2 1 явлаа. За окей. Сонсож байна уу? Окей. За. Аа, анхны уран бүтээлээ бичүүлэх гэж байна. Сэтгэл ямар байна? Аймар хэцүү юм нөө. Шал дэмий оролцож Тэгэхээр. Аа гоё нүү. Энэ өөрөө дуулах дуртай. Аймар хоббитой гардаг. Энэ манай дууны. Яг та. 1 2 1 2. 1 2 1 2 1 2 1 2. Э. Чигчээ. Аа. Нэг л ихэвчтэй юм уу? Үгүй нэг нэгээрээ дуулж юу Нэг нэгээрээ дуулна шүү. Чи яагаа уурлаад байгаа? Харин тий. Би угаасаа ууртай шүү дээ. Би угаасаа ууртай шүү дээ. Аа, шарилахтай адилхан болоод байгаа. За түрүүнийх шиг хар даа. Би яаж вэ? Хайр харцаа. Нөгөө харцаараа. Аа. I've been sleeping with the cloud above my bed. Жоохон солонгороо. And I've been sleeping with the cloud above my bed. My bed тэр бүр өнгөрч. За яг энийг янзалж болно. За сонсоод байгаа болохоор нү guys. I've been sleeping with the cloud above my bed. Маа гэдэг дээр Bed дээр алдсан юм байна. Тэн дээр жоохон өнгө чинь гоё байдаг. Тэрнээс ер нь бол гайгүй хэмжээд хэмжээ гайгүй. За. Volume Plus-ын үзэгчдээ Volume Plus Ruby Оюк хоёр байна. Бид хоёр шинэ жилийнхаа баяруудаар, газруудаар бүжиглээ явж байгаа сэсээ хамтлагаараа. Тэгээд өнөөдөр ингээ гурав дахь гараа маань орж байна. That's what you wanna do. Өөрсдөө баярлалаа. Аа? Удахгүй өөрсдөө баярлалаа. Тэгээ манай Volume Plus шинэ жил 21-нд авах. Тэгээд хамтлагийн шинэ жил болох гэсэн. За bye. Гоё өдрөөрэй. Hi, Volume Plus Ruby өнөөдөр манайх шинэ жилдээ тэгээд нэг минутанд багтаад өнөөдрийнхөө бүх өдрийг влогоор оруулах гэж байна. Юу энэ зураг юм уу? Манай захирал бүх ажилчдаа 170 мянган төгрөгийн Converse-ээс худалдан авалтын эрх өгсөн. Уран заяа. Аа. За манай ажил дээр ийм хоёр хос unicorn Энэ явал. Цаг найз залуу бай. За манай ажлын оногч бидний зургийг ингэж зурсан байгаа. Гоё гоё. Би монитогоос бүр аймар гоё бэлэг авсан одоо та нарт харуулъя. Ийм Rubik's аяга өгсөн, ийм усны сав өгсөн, ийм стикер өгсөн. Миний зурагтай ийм подволк өгсөн. Би бүр зөндөө их баярлаад уйлсан. Баярлалаа. За энэ өөрийгөө буух гэж байгаа. За чанаш харагдаад байна. За энэ аргаас тавгаа байна. За unicorn хоёр байна. Бид нар авсан юм. За Frozen Olaf байна. Сав. За энэ сав байна. За энэ юу лээ? Мөн түнчлэн бидний хамтан ажиллаа. Үргэлж бүтээж, ажилдаа явж, аюултай лав угааж, нийгмийн наадмын татвараа төлж, хариу харуулах хэрэгтэй. Бас сан баригдахад үр татвч хэрэгтэй. Улс төр Монгол хөгжихийн төлөө яг ажиллаж байгаа хүмүүсийг би One Plus гэж боддог шүү бас.